Үндэсний өв соёл, үнэт зүйлсийг эрхэмлэгч Mobicom толилуулж байна. За, сайн байна уу? Сайн байна уу? Хаанаас оролцож байгаа вэ? Тархуул аймгаас оролцож байгаа. Манай шоунд бол маш олон иймэрхүү төрлийн бас уран бүтээлчид оролцож байгаа. За, чамд амжилт хүсье. Баярлалаа. Одоо би нэг юмнаас айж л дээ. Чиний хийх энэ үзүүлбэр чинь цаашаа энэ өөр үзүүлэх юм чинь бараг байхгүй болчих уу гэж айж байгаа юм. Харамсалтай нь тэнцсэнгүй миний хувьд. Миний хувьд хангалтгүй гэж үзэж байна. Тэнцсэнгүй. Нэгэнт хоёр шүүгч маань тэнцсэнгүй гэсэн учраас чиний хувьд бол цаашдаа манай шоунд оролцох боломжгүй боллоо. Чамд сайн сайхан болохыг хүсье. Чин сэтгэлээсээ хүсье. Зүгээр шүү дээ. Зүгээр үү? Үгүй, энэ чинь чиний хийдэг юм чинь аймар мундаг. Манай ээж бас хийдэг байхгүй юу? Хамгийн гоё. Миний яг циркийн хамгийн дуртай үзүүлбэр шүү. За, урлагт угаасаа ингээд тийм үгүй гэдэг зөндөө сонголт хийгээд шүү дээ. Энэ бол зүгээр л чиний хувь тавиланд ямар ч хамаагүй шүү дээ. Чи яг хийх юмаа бүр тултал нэгээрээ. Энэ чинь чамайг улам зоригжуулж чамайг энээс илүү хийх ёстой юм байна гэдэг урмыг чи өгч байгаа байхгүй. Ойлгосон уу те? Окей.